хайр бол олон өөр хэлбэрээр хүрдэг. Юуны төрөнд бурхан таныг хэрхэн хайрлсан шиг хайрлаж чадахгүй гэж үү? Тийм ээ, энэ чинь хайр игэл бүхний ихлэл юм. Тиймээс ариун сүнсээр дамжуулан бидний зүрх сэтгэлээс бурхны хайр урсан гарх хэрэгтэй. Бурхан дэлхийг өнхөр хайрлсан тул цагийн ганц хүүгээ өгсөн. Тэр бол хайр. Энэ зүгээр л тэрний хийсэн зүйл биш юм. Төний харь ямарч нөхцөлд биднийг хайрлаг. Та тэрний хайрыг хүлтэж авчаадахгүй. Өчлөн бурхан зүгээр л таныг хайрладаг юм. Бурхны хайрыг авахын тулд ямар нэг зүйл хийгээд байх хэрэггүй. Гэвч зарим хүмүүс ямар нэг зүйл хийх хэрэгтэй гэж боддог. Йохан 15-д Есүс цэцэг намаг яаж хайрлсан шиг би бас таныг хайрлсан. Миний хайр дотор байх дан. Дотор вэ гэдэг нь амдрах, орших үлдэх гэсэн утгатай. Би дотор бай гэсэн үг энэ дуртай. Чи миний дотор байвал миний өвгч хийний дотор байна. Тийм хүчи хийснийг ууйл би биелүүлж өгөх болно. Надад саланга чи юу ч хий чадахгүй гэж явах 15 дээр хилдэг. Тэгээд тэр миний хайр дотор байхдан Есүс сэтгэхийн хайрыг өгч тэрний хайрыг харуулж байна. Бурханаас хайрыг аваггүй бол бидний харил чадахгүй. Харин Бурхны хайрыг авснаар юу болох вэ гэхээр намаг сайн сонсорой. Бид Бурхны хайрыг авснаар Хөө хичээсэн маягаар өөрийгөө хайрлах больж эрүүлээр хайрлах болно. Тэ мэ? Би хаад гэвэл та энэ дэлхийд эрүүл итгэл дүүрэн найдвартай хайрыг өгөх нь хамгийн том бэлэг юм.